За, өнөөдрийнхөө бичлэгээр зүгээр л team deathmatch зарна за юу. Тэр нэг аятайхаа явуулаад байсан. Тэрэнд надаа 10 голдоор үз байгаа гэлээ. 10 голд нь мөрөө тавь. За, тэгээд тэр яг friend request бас аваарай бай. Тэр нэг юу байла байж 91 625. Энэ хөөхөд friend request аваарай. Heart Wolf гэсэн. Гэлс нэг бичлэг 500 лайк хүрэхдээ та нар зүгээр өөрөө дарчаад бусад хүмүүс найзууд өвөө эмээ бүгднгийнхаа зүгээр бүгдэн лугаа зүгээр Kimaro Gamer дээр лайк дар гэж хэл. 500 лайк хүргэнэ. Хүргэчих юм бол би өөр бичлэг дээр хэрвээ бүр 500 юу хүрчих юм бол би бүр special видео хийнэ. Тэгээ 2000 gold авах байх. За. За, random gun-аар нь явна. Random-аар нь явна. Өө хөөрхий. Ice cream. Ой, хүүхэ. Ice cream. Тэр hard wolf тэр friend request авчвал хоёулаа 10 gold-нд тоглоё. Оо хөөрхий. Ер нь friend request авчвал хоёулаа ер нь найз болох гээд. Тоглох боломжтой за юу. Э хөөрхий ардаас онгоцсон. Сая гэхдээ гоё явслаа. За, training руу орсон. Training руу орсон чинь M4 чинь бас damage-тэй байлээ шүү хөөрхөн. За, гараад ир. Хөөш. За, ардаас нь гуссан. Гуссан. Ийшээ бол ядаж нэг орж ирэх. Э хөөрхий. Сая тэрх оноогүй штэ хөөрхий. Пүү. Аса аймар дараг дардсан ба ice cream. Ice cream. Ice cream. Оо, түмээ. Түмпэн шанага. За, ийшээ гарнаа. Намайг промро гэж бичиж байсан, баярлалаа. Нэг үсдэг хүмүүст үнэхээр их талархаж байна өө. Хүсдэг хүмүүст талархъя. Би та нарт гар буугаар явж үзүүлье. Гарын буу. Нэг хүмүүс айлыг алчих юм бол. Пүү, ice cream. Ice cream л ингэж дарахгүй бол хэн ингэж дарах юм бэ? Shotgun дээр оръё. Шотк. Хүүшээ. Оо. Яа, тарих онцон бол арай дээр ах. Би та нарт no scope хийж үзүүлье. No sense тоглох чинь бас хаа йоо амар оо за бно алаа ичлөө бно наашаага орж ирэхгүй энэ хүмүүс зарим нь жоохон манган наашаагаа орж ирэхгүй энүүгээр пүшлүүлээл ах. Пүшлүүлээл. Оо доогуур нь явааш. Багтаа бол киллэрээ тэргүүлсэн. За хөөрхий. Манийгаа бол шүршдэг бот байхад барна гэж байхгүй шүү гэдгийг анхааруулчихъя. Ээл чи яасан эвгүй тоглолт юм бэ? Ийш ор ор. Ээ за за. Тэрээс киллэрээ тэргүүлсэн юм да. За тэр хүүхдэд 10 голдонд үзье. Үзье.